Шаа аврам орчин нь бүлт сүрэнгийн хотноос энэ удаагийн сурвалж байгаа бэлтгэж байна. Тэрээр 2013 онд анх улсын аврах малчин хэмээх хэлбэр үнэтэй цолыг хүртсэн бол энэ жил улсын хошаа аврам орчин болж байна. За 17-60-ны үзэглэн болгох хэмээх усан туул ажилтны сар шинэ мэдээлэл дээр Дундгуй аймгаас 7 улсын аврах малчин, 1 аврах сайчин, 1 хошаа аврах малчин тодорлоо. Ажил үйл өдрөг сайхан ард түмэн төр засаг маань үнэлж ийм сайхан их мөнтэй шагналж туйл их туйлтай байна. Хошаа аврах малчин гэдэг. Энэ сайхан үнэтэй салгалсан баярлж байна. Баярлж байна. Аяртай байна. Бүрдийн үеийн гэрхүү хөвгтийн цуслангийн малчингаас малмалдах гараа хэлсэн дээр одоо жил бүр 1000 гаруй мал төлүүлдэг. Бүр сүрэн бүрсүлхүүр нар нь 30 гаруй жил малмалдан өсгөлдөн үржүүлж малынхаа ашигшихаа шинэрч юм аа. За манай аймгийн ер нь нийтдээ 1500 гаруй малчин өрх байдаг. Дундгуй аймаг нь бол одоо үндэслэг сайхан байсан сайхан Мөн тэдний гэр бүлийн найз 3 сайхан сумын малчин өнгөрцөл энэ жил улсын авраг сайлчин хэмээх хэрхэн хүндтэй цолын дээр цэцэн болсон байж болсон. Эч та айргараа илүү сайл хийдэг. За тэгээд аа тэр 10 хоног 10 хоног нэг бол нэг 2-оос 3 тонн шуу хариг зах зээлд нэг зах зээлдээ Улсын аварга сайлчин сайлчин цол тэмдгийг Дундгуй аймгаас хүн авсан. Тэр нь хонгор зул байлаа. Тэрээр ээжигээ амьд сэрүүн байхад баярлуулж аварга болсондоо сэтгэл өндөр байгаагаа ярьж байсан юм. Сар шинийн өдрөөс Монгол төмөрт борон тэмээн алдарч хилэн чанд гэж нэр алдарч үсэн өдгөө 102 нас үсгийг алхаж бий. Түүхийн эрчим цэгмэл гой сэтгэл үзүүлж цолглоо. Мөн мазрагч балзуг орондоо хөдөлмөр бүтээлэр шалгарч явсан өндөр насны үндэтгэл үзүүллээ. Түүний үр ач удам судар нь одоо улс орондоо алдартай үйлс ажиллараа амлалж яваад байсан юм аа. Дундгуй аймгийн Адац сумын алдарт төнчин Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Ямбын дасцуухайд үзүүлсэн юм аа. Дас цухай Монголын уламжлалт төлөвчөрийн мал аж ахуйн уламжлалт ахуй соёлоо хадгалан хамгаалах үр хайч үйдээ үйлдвэрлэх үүдийг хүүсэл амьдралынхаа далгаруу жилийг зориулсан. Бод ахуйнаас малтай харьцаж авыжи юм энэ одоо малд ойрхон гасч малд хайртай болгоцсон мал одоо малыг эвдүүгээр ханддаг болцсон. Тэгэ одоо ийм учраас вэ? Мал хатгалттай болцсон. Тэгээд одоо малт дандаа мал дарил байж байгаа их дуртай. Мал малгааны дэвшил арга технологи нэвтрүүлэг. Малын ашиг шимийг дээшлүүлж арга ухаанаа залуу малчтаа үлгэрлэн зааж залуучуудыг уламжлалт ухаанд сургаж яваа зөвлөгч багш юм аа. Газар тариалангийн салбарт онцгой үүрэг гүйцэтгэсэн хамт олонны улсын аврах тариалангаар шалгуулдаг уламжлалт. Өнгөрсөн жил